Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 365 өдөр гайхамшигтай хамт подкастын маань 49 дахь дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та бүхний итгэл танд Панда байна. The main thing is to be moved, to love, to hope, to tremble, to live. August Rodin. За тэгэхээр өнөөдрийн маань персептиг хэлсэн хүний талаар хэдүүлэхлээ ярьцгаая. Франсуа Аугуст Рене Роден гэдэг нэртэй хүн байна. Бүтнээр нь 1840-с 1917 оны хооронд амьдарч байсан. Тэрээр орчин үеийн баримлын урлагийг үндэслэгч гэгддэг Францын суд уран баримлч юм байна. Тэрээр тухайн үеийнхаа хит чамирхсан хөвшмөл загварыг эвдэж хүний сэтгэл хөдлөл, сэтгэл зүйн гүн гүнзгий байдал, бодит төрхийг илүүд үзснээрээ урлагийн түүхэнд хувьсгал хийсэн юм байна. За түүний хамгийн алдартай бүтээлүүд нь болохоор The Thinker буюу бодогч. За энийг би ч бараг мэдх юм байна даа. Түүний хамгийн алдартай бүтээл юм байна. Тэгээд анх тамийн хаалга бүтээлийн хэсэг болж бүтээгдсэн бөгөөд өнөөдөргүй ухаан эрх зүйл сэтгэлгээний дэлхийн нийтийн бэлэгдэл болсон. За мөн үнсэлт The Kiss Дантегийн Тэнгэрлэг төлс зохиолоос сэдвэлсэн дурлалт хасын нандин бөгөөд нарийн мэдрэмжийг гантиг чулуугаар амьд мэт уралсан баримлалт юм байна. За тэгээ сая нөгөө Thinker-ийн нөгөө нэг хэсэг болсон гэдээсэн тамийн хаалга. Парисын нэгэн музейд зориулсан захиалсан 6 м өндөр хүрэл хаалга. Роден үн дээр 37 жил ажилласан бөгөөд олон бие даасан шилдэг бүтээлүүд нь энэ хаалганаас төрөн гарсан байдаг юм байна. За мөн Calais-ийн иргэд The Burghers of Calais 100 жилийн дайны үеэр хотоо аврахын тулд өөрсдөө золиослохоор явж буй 6 баатарын айдас гуниг зоргийг харуулсан хөш байд юм байна. Түүний хувьд болохоор одоо нөгөө нэг төгс бус байдал гэдэг нь өөрөө нөгөө гоо үзэсгэлэн гэдгийг ингээд нэг олон нийтэд түгээн дэлгэрүүлэх харуулах нь түүний гол зорилго байсан юм байна. За тэгэхээр өнөөдрийн хэлсэн персепт нь болохоор амьдрах хөдлөлөө tremble итгэж найдах, хайрлах, урагшлах гэдэг нь үндсэн зүйлс юм аа. Хайда жоохон англи хэлнээс ингээ монгол хэл рүү орчуулахад утга зүйн хувьд ингээ нэг хорон холбох жоохон ингээ тийм хэцүү байдаг. За. Ерөнхий утга санаа гэх юм бол амьдрал гэдг нь хизээч нөгөө юу гэмдэ байнгын хөөдөлж, үргэлжилж, урсаж байдаг зүйл болохоор тэр дунд хэдүүлээ ингээд хин нэг хайрлаж, хин нэгэнд хайрлуулж тэгээд янз бүрийн сэтгэл хөдлөлийг мэдэрч ер нь тэгээд байнгын урагшилж хөдөлгөөнтэй амьдрах нь хамгийн гол чухал зүйлс юм аа гэд. Ер нь бол одоо нөгөө нэг харахад юу гэдэг нэг 10 жилийн өмнөх байдлыг одоо яг ингээд энэ үедээ ингээд харьцуулаад харъя л да ингээд эргээд харъя гэж бодоход юмс бүр үнэхээр их өөрчлөгдсөн. Тэр нь ингээ бүр ингээ зүгээр ингээ харахад мэдээж ингээ ойлгомжтой байгаа. Яг л тийм яг л тэр шиг одоо бид нарын яг энэ мөчөд ингээ байгаа зүйлс маань дахиад 10 жил өнгөрөхөд бүр энээс илүү өөр болж өөрчлөгдөнө. Тэгээд тэр өөрчлөлтөнд хүн ингээд хизээж яг ингээд нэг газараа шигтгсэн чулуу шиг юм зогсоо хөдөлгөөнгүй байж болохгүй. Байнгын хөдөлж нөхцөл байдлаа дасан зохицож аливаа зүйлсийг мэдэрч
түүндээ хариу үйлдэл үзүүлж тэгж амьдрахгүй бол хад чулууч гэсэн цаг хугацаа өнгөрөхөөр хагардаг штэ. Хизээж хөдлөшгүй өөрчлөгдөшгүй зүйл гэдэг зүйлс энэ хороо дэлхий дээр байхгүй. Тийм болохоор амьдрал өстө нөгөө амьдрсан шиг амьдр гэл. Яг ингээд хилэх үед бас амархан л та ингээд нэг яг л бүх зүйлээ зориулаад ингээд амьдраа бүх өстөл нөгөө нэг амьдрсан шиг амьдраа гэд ингээд хэлэхэд амархан ч гэсэн энэ бүхний ард та бүхний нөгөө хичээл зүтгэл заавал шаардлагатай. Тэгээ эцэсэлд нь яг амьдралдаа та юу мэдэрч амьдрах нөгөө танд ямар нэгэн янз бүрийн зүйлс тохиолдож олон тухайн үед ямархуу хариу үйлдэл гаргаж тухайн зүйлсийг аль талаас нь аль өнцгөөс нь харж амьдрах вэ гэдэг чинь 100% таны гарт таны сонголт болж үлддэг болохоор тэр сонголтоо аль болох харамсахааргүй сонголтоо хийгээд тэгээд амьдраасай гэж хүсэж байна. За тэгээд өнөөдрийнхөө дугаарыг үгээр өндөрлөе. Энэ хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. 365 хоногийн турш чамтай хамт байх чиний итгэл таанд Панда.